аймгийн засаг дарга батлууд таны томилогдсон хугацаанаас хойш төсвийн мөнгөөр гадаадад аялах явдал хэрэгс хэтрлээ. Мөн аймгийн засаг даргын хамгийн газрын хилтэс газрын ажилтнууд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд татвар төлөөлөгчдийн мөнгөөр гадаад руу үр дүнгүй олон удаа аялж төсвийн мөнгийг үрэн таран хийж тансаглаж байна. Ард иргэдийн дургуустыг хүргэсэн энэ уайгүй үүдлээ тассан зогсоохыг шаардаж байна. 2. Орхон аймгийн нутаг дэвсгэрт өөрсдийн ашиг сонирхол бүхий цэгүүдэд шүнийн цагаар арих, согтууруулах, ундаагаар үйлчлэх, худалдан борлуулахыг зөвшөөрсөн захирамж гарсантай холбогдсон нийгэмд сөрөг үр дагаврууд маш ихээр гарч байна. Иймд аз жаргалтай амьдралын төлөө мөрийн хөтөлбөртөө тань зөрчилдсөн дээрх захимжаа яаралтай цуцалж ард иргэдийн амглан тайван амьдрах нөхцөлийг хангахыг шаардаж байна. 3. Шилэн даасны тухай хуулийг хэрэгжүүлж аймгийн төсөв санхүүгийн мэдээллийг ил тод болгож төсвийн хөрөнгөөр хийгдэж буй ажлуудын тендерийн шалгаруулалт гүйцэтгэлийн талаарх мэдээллийг аж ахуй нэгж иргэдэд нээлттэй болгохыг шаардаж байна. Орхон аймгийн засаг дарга та томилогдсноос хойш хууль дүрм журмыг уландаа гიშгэж зөвхөн өөрсдийн ашиг сонирхол нийцүүлэн шийдвэр гаргаж ирлээ. Бид хуулиа дэдлэн сахиж мөрддөг үндсэн хуульд Монгол улсын иргэд. Гэтэл та Монгол улсын дээд шүүхийн эцсийн шийдвэрийг үл хөндөтгөж хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчдийн өмнө иргэд сонгогчдыг хууль бус үүдэл төрхөн буруу ташаа худал мэдээллийг цацаж ёс зүйгүй авирлаа. Бүгдээ өндөрлсөн 33 төлөөлөгчийн бүрийг хийж төлөвлөж чадахгүй. Тэр ямар сүг байх нь хамаагүй. Тэр ямар сүг байх нь хамаагүй. Тэр ямар сүг байх нь хамаагүй. Энэ уваагүй үйлдэл зогсоохыг шаардаж байна.